За сайн байцгаана уу? Намайг сүх чаргалын бишрэл гэдэг. Би том толготой одоо адил явдал химик process pictures артистаар байдаг. Тэгээд process pictures маань том дөрвөн толгой, том зургаан толгой, том амжилт, том тоглоом гэд энэ он сая дөрөвт киного нээсэн. Тэгээд 11 сарын 10-наас саяхнаас IPTV-д орсон. Бүх IPTV-д орсон байгаа. Тэгээд хүүхдүүд та бүхний хүлэн авч үзээрэй гэж хэлээ. Тэгээд 14 настай тэг question box хүрэлцэн ирсэн байна. За эхлчихв. За. Шилийг юугаар хийдэг вэ гинэ? Аа, илсэр л үү? Аа, за. За, зүг бэ наа. За. За. Тоглоомноос сурсан мэдлэг явж штэ. Яг тэлээ. Minecraft-аас илси шилээр хийдэг гэд. За. Уу. Чи миний мэрэгчлэн юм ба шьт. Нарны аймаг. Пазл шьт. Хийгээд пазл тоглоом нь хүүхэд багчуудад өгөх гайхалтай бэлэг юм. Энэхүү 3D пазл нь хүүхдийн IQ хөгжүүлэх болон төвлөрөх, ажиллах, сэтгэн болох чадварыг хөгжүүлэхээс гадна хүүхдийн төсөр төвшөлтэй байдал, альва зүйлийг задлан шинжлэх чадварыг сайжруулдагаараа давуу талтай. Пазл доторх хүн болон амьтан таны нүдэнд 3D хэлбэрээр харагдах болно. Үзэг хөрвөл танай гэр дотор багтаж бас өөрийгөө танилцуулж янз бүрийн хөдөлгөөнийг үзүүлнэ. Гайхамшигт эвлүүлэг тоглоомнууд худалдаанд гарлаа. Үндэсний контент үйлдвэрлэгч Аргуун компани. Захиалга авах хутас 7733 4477. Хүргэлт өнгөй. Оо тийм шүү дээ. Итнер төрөө. Вау! Воо! Воо! Хүүхдүүд ээ, энэ бол Нарны аймаг. Үнэхээр гоё харагдаж байгаа биз дээ. Өөлүүд. Маш олон тооны жижиг биетүүдийг багтаасан систем байгаа юм. Нарны аймгийн 8 гаргийн Заатай инженерийн сэтгэхийн сургалт нь тий. Тав болон 6 гэсэн тооны голд ямар тэмдэг тавьбал 5-аас их 6-аас бага тоо болох вэ гинэ? Яна. 5-аас их болон 6-аас бага гэсэн шүү дээ. А нөгөө нэг А тэгэхээр чи яг хооронд адилхан болчих нь тий. Тэнцүүгийн тэмдэг тавих юм бол тэгэхээр яг хоорондоогээд адилхан байна тий. Жишг тавих юм болов гээд багэ нөө. Тэ. Буруу байлаа. Оо. Тавьж нэр чадахгүй байна. Тавхын таслал тавьчих юм бол хоёр та хоорондоо. Оо. За энэ харж байгаа. Экогийн тоглоом гэж шүү. Тийм байна. Дараагийнхан тавлаа мэдээ нэрэ. Аа за. Урвалжны сонгох уу, дөрвөлжинг сонгох уу? Урвалжинг. Адагийн үйлдэлтэй алуурын хугацаатай. Аа. 50 хүртэл таагүй. За. Босонч амжихгүй ажил билэггүй. Оо за. Шийтгэлтэй шүү, за. За. Хуу искэд юм биш. Вау. Тэгээд ер нь бэлэн болчихлоо. За дуулаад үзүүлчихэ дөө. За. Ямар дуу дуулах вэ?
Хөөхөн охин чамайг хараад хөөсөн сэтгэл минь тогтохгүй нэ. Ингийн даруу инээд чин гэрэлтэд хөрхийн амайг бишрүүлж орхлоо. Үеийн хөгүүд өри чин ханаас үзэг өгүүлдээ дотлоо. Ханамлах сэтгэлдээ чамайгаан тэсэр харан харсаар би хоцорлоо. Баярлаа. Зүүн гарыг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ гинэ? Энэ тань мэдэхгүй асуулт бол явчлаа тий. Зүүн гарыг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Баруун зүүн гар. Зүүн гарыг юу гэж нэрлэдэг вэ? Зүүн гар гэж нэрлэдэг. Зүүн гар гэдэг. Тэгвэл дахиад өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Аа. А солгоо. Аа яа. Баярлалаа. Воо. Ой, чипс шттэ. Хүн юугаар амьсгалдаг вэ? Агаараа. Аа. Химийн нэршилтэй. Манай гэр бүл жагаар татдаг чи лагер дээр очилгээд идэв шүү дээ. Энэ жижигэн дөрвөлжин квадрат дээр чи юугаа хийх вэ? Лагер явуу илгээд идэв шүү дээ. Агаар. Өөр өөр. А хүчил төрөх чи. Госипна. Э? Yes, we got. Хүчил төрөгч байх юмс гэлтэй байна. Үлдэгрээ арай өөр орчин үеийнхаар унших боломжтой болжээ. Оо. Нэтэн ч үү? Баарай. Оо, болтгоо барууг юм. Амтан судлал. Энийг за онголгоо дарч уу? Аа, одоо болтгоо барууг. Болтгүй бор өвгөн гэж нэг өвгөн байж гэн. Нэр өвгөн ном бор хэлдэг. Би нөгөө нэг сайхан фейсбүк дээрээс харсан шүү дээ. Нөгөө нэг эртний түүхэн үеийн юм ярдэг бас нөгөө нэг эффектээр харуулсан хичээл орж эхэлж байгаа гэд. Тэрнтэй бас амар адилхан юм. Гэтэл амар гоё юм биш үү те. Өмнө нь ерөөсөө нөгөө нэг үлгэрийг ингэж төсөөлж үзээгүй. Тэсэн чи болтгүй бор өвгөн гэж бүр бүжиглээ доолоод шүү дээ. Яг нэг өмнө нь бол нэг олон удаа тэгж хэлж байгаа үлдээ. Гэтэ яг оо альва нэгэн зүйл тэгж өгье, ингээ тгий гэд миний хүсэн зүйлийг хэрэгжүүлэхийг хүсэнгүүд би аавж ярьтаа маш их баярлагдав. Одоо надад буюу манай гэр бүлд тэгээд манай найзад бид нарт бүгдээрээ түүх үлдээж байгаа кино ийгээд тэгээд үдийн хүртэл том болгож өсгөж өгсөн аавж хоёртаа баярлаа. Тэгээд сайхан доороо бас дахиад нэг шинэ үтээ олсон. Тэгээд дүгөө маш сайн харах болно. Тэгээд аавж хоёртаа хайртай шүү гэж хэллээ. Шинхэн дүүтэй ахлын чинь шинэ дүүд нь билэг болж байгаа шүү. За, баярлаа. Ух. Маш их баярлаа. Энэ нэвтрүүлгийн ивент итгэсэн 10 групптээ маш их баярлаа. Тэгээд дараагийн question box-оор уулзъя. Дараагийн үн дээр уулзаарай. Баярлалаа.